Орой минь дүүзэгчтэй MS Elevate-ийн ярилцсаг цаг эхэлж байна. За манай энэ удаагийн дугаарыг зочноор өргөн Монголын төлөө 218-1 үндэсний хөдөлгөөнийг санаачлагч эдийн засгийн ухааны доктор Баярхуу оролцож байна. Тэнд орой минь дүргэн. За орой минь дүргэн. Тэгэхээр хоёул эхлээд таны энэ санаачлан байгуулсан хөдөлгөөний талаарх мэдээлэлээс яриа эхлэх гэж бодож байна. Яагаад өргөн Монголын төлөө гэж хөдөлгөөнийг байгуулахар болов? 218-1 гэдэг энэ тоог бас үзэгчдээ гайхаж байгаа. За зөв. Тэгэхээр асуулт шууд эхлээд асуултанд хүмүүс надад юу гэж зөвлөж ийн гэхээр яг асуултанд нь эхлээд тийм үгүй гэсэн байдлаар хариулчаад тэгээ араас нь тайлбарлахгүй бол бүр ингээд үүслээс нь эхлээд тайлбарж ярихаар зарим хүмүүс ингээд төөрөлдөө дутаад байна гэдэг зөвлөд байгаа учраас нэгдүгээр шууд хариулъя. Өргөн Монголын төлөө яагаад 218-1 гэдгийг шууд хариулчих. Өргөн Монголын төлөө яагаад? Яг өнөөдөр бүгд өрөнд орцсон. Банкны өөр, банк бүсний өөр, ломбардын өөр, ахトゥ хамаатан сад найз нөхдийн хоорондын гар дэрх өөр гих мэтэр ингээд Монгол бас тэр чигээр дотор талтай үнийн сүлжээ Монголын төр маань болон Монголын бизнес эрхчлэн гадагшаа бас 24 их миллиард долларын өртөө. Тэгэхээр өргөн Монголын төлөө хөдөлгөөн гэд нэрлэж байгаа нь өөр ямар нэг байдлаар хэн нэгэн бидэрт үүсгэсэн байгаа шүү дээ. Үнө. Өргөн болно гэдэг маань энгийн одоо жирийн үзэж байгаа олон төвний ойлголт руу мөнгөгүй болсон гэсэн үг. Өртөө байна гэдэг маань. Бидэрт ингээд олдоод байдаг байсан мөнгө буюу зээл маань олдхоо болоод тэгсэн мөртлөө урдны авцсан зээлээ төлөх хэрэгтэй байгаад идэг. Дараагийн зээл нөгөө яг зээл нь буюу мөнгөнд олдхоо болсон. Тэгэхээр ер нь зүгээр асуудал нь тэгвэл мөнгө мөн өөрөө хайчцээ. Гэвэл одоо хайш орчих. Хэн нэгэн одоо хүн мангас ч юм уу аваад идчихүү яа ч одоо юу байхгүй болчихгүй. Ингээд нөгөө олон түмний нэг төөрөгдүүлсэн ойлгохгүй байгаа нэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр ерөөсөө өргөн Монгол төлөө хөдөлгөөн гэдэг бол ерөөс энэ мөнгө гэж юу юм? Мөнгө хайшаа алга болчихо. Баяр хөд мөнгө хэрэгтэй, танд мөнгө хэрэгтэй, телевиз үзэж байгаа бүх олон түмэнд мөнгө хэрэгтэй, Монголын засагт мөнгө хэрэгтэй, Монголын их хурлд мөнгө хэрэгтэй, ерөнхийдөө хэлбэгт оржид мөнгө хэрэгтэй. Ингээд хайшаа явсаар байгаад нэг өглөө очтээ. Бурхан бүх юмыг чаддаг. А гэхдээ мөнгийг л бүтээж чаддаггүй. А Бурханд өөрт нь дандаа мөнгө хэрэгтэй. Мөн үү? Яг тэрэн шиг дахиад ялгаа байхгүй нөгөө бүгдэнд мөнгө хэрэг болоод байгаа байхгүй. Тэгвэл биднэрт энэ хэрэг болоод байгаа мөнгө, төгрөг, дараа нь тэр доллар гэд нэрлэгдээд байгаа валютууд энэ хаана хинд байгаад байгаа. Хин тэрийг хэвлдэг гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр яг ингэж асуулттай хөөж чадах юм бол харин бидний өнөөдрийн мөнгөгүй болсон шалтгааныг айгүй бүр язгуураас нь үндснээс нь ойлгож авах байхгүй юу. Тэгэхээр миний өргөн Монголын төлөө хөдөлгөөний үндсэн зорилго бол сүүлийн 90 оноос Монгол дүрнсэн арчил нэртэй либерал онол дээр суурилсан зах зээлийн чөлөөт өрсөлтөө эрүүл нийлүүлэлтийн хуулийн дээр тулгуурсан гэж тайлбарладаг нэг юм. Тогтолцоог бид нар хэрэгжүүлж өгсөн учраас энэ тогтолцоо маань өөрөө бидрийг энэ долларын эзэддээс буюу доллар гэдэг нэртэй нэг ногоон цааснаар хамааралтай болгоцсон л өнөөдрийн мөнгөгүй болсны чинь гол шалтгаан байгаад байгаа. Тэгэхээр энэ доллар одоо дахиад ярил л да. Бүх хүмүүс мөнгө хэрэгтэй. Бүгдэнд нь доллар хэрэгтэй болоод эхэлчихэ. Тэгвэл энэ доллар ер нь юу юм гэдэг асуудал гарч байна. Доллар ер нь юу юм? Энэ долларыг хэн эзэмдээд байгаа? Эзэн хин юм? Заавал мөнгөнд нэг эзэн байна шүү дээ. Бурхан тэрний эзэн биш гэдэг нь бол тогтоочтой шүү дээ. Тэгэхээр хэн нэгэн хүн ч юм уу нэг бүлэглэл байгаа болохгүй да. Тэгэхээр энэ дээр хамгийн та манайханд их олон жил тайлбарлаа ойлгодгоо эмгэнэлтэй юм гарч ирдэг. Уг нь зүгээр би 13 4 жилийн өмнөдөө баг тухайн үеийн их барьжсэн их хурлын гишүүн сайд дарга нар төрийн тэргуүнд хүртэл хэлжсэн. Үу наад доллар гээд байгаа чинь Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй 12% банк нээлж байгуулсан хэвлэлийн үйлдвэр байна шүү дээ. Доллар гэдэг цаас хэвлэлдэг. Өөрөөр наа чи Америкийн төр засагт ямар ч ангуу зүгээр хувийн компани биш шүү дээ. Тэгэхээр хувийн компани хэвлэж байгаа юугаарч баталгааж өгөө үрийн цаас гэдэг нэг ойлгоч хийчээ та нар. Тэгэх юм бол бид нар ийм их эдрээс ингэж өндөр хүүтэй зээл авдаг, тэрэнд нь газар нутгаа өгдөг. Тэгээ өөртөө тэрнийх нь эсрэг айгүй өндөр хүүтэй төгөргийн санхүүжилтийг гаргаж өөртөө өрөнд оруулдаг энэ дэглэм чи унчих юмагаад би 10 жилийн өмнө ярьж ирсэн юм уу. Тэгэл яг ингээл яг дараа нь тисгэ болоод 5-6 жил телевизээр нэвтрүүлэг хийж ярьж явсаар байгаа. Тэг өнөөдөр яг л тэр харж ирснаар энэ зөвхөн Монголд биш дэлхийд болж ирсэн яг л мөнгөгүй болгочдөг. Тэг ингээл явсараа очиход нөгөө доллар гэдэг эзэд нь сууж идэг тэр л юм давтагчж байгаа. Тэгэхээр энэ долларыг дахиад хэлэхэд доллар гэдэг бол Federal Reserve гэж англиар нэрлээд байгаа. А Монголоор манайхан холбооны нөөцийн сан гэд нэрлээд байгаа. Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй. Америкийн нэгдсэн улсын Chase Manhattan, JP Morgan, Bank of America,
чөт юм нэг юм хитэн 12 хувийн банкны нийлж байгуулсан хувийн доллар хэвлэлдэг хэвлэлийн үйлдвэр багхгүй да. Тэгэхээр тэр үйлдвэр долларыг хэвлээд хэдийг аль улс руу юугаар хэдэн хувийн хүүтэй өгөх гэдэг ийм л дэлхийг захирч байгаа санхүүгийн дэглэмийн ээлжид Монгол улсыг дараа дараагийн баялагын авахын тулд мөнгөгүй болгож тэгээд төр засгийн ард түмэнтэй 24 5 миллиард долларын өрөнд дотор талт нь өндөр хүүтэй жилийн 25-аас 30% хүүтэй 20 эдийн их найдын өрөнд оруулаад ингээ бүгдийг өрөнд оруулчаад одоо валютын сан гэдэг бүтцээ авчираад тэрүүгээрээ бид нар дараагийн өндөр хүүтэй долларын зээлийг өгч өшөө дахиж цаашаа өндөр хүүтэй зээлийн өрөнд барьцаалах төгрөгийн ханшийг өшөө унгах гэсэн ийм юм явж байгаа. Тэгэхээр нэгэнт ингээд нөгөө мөнгө гэдэг буюу доллар гэдгийг хэн эзэмдээд байгаа тэрийг энд чи яаж хэн хэрэгжүүлдэг байгаа буюу тэр валютын сан гэдгийг хэрэгжүүлж байгаа тэрнийх нь гар бүл болсон Монгол банк а дотоодод тэрийг наашаа дамжуулан зээлдэж ард түмнөө мүлждэг арилжааны банк гэдээ ингээд бүх тогтцоог нэг ойлгоод авчих юм бол саний энэ юу бидний зарайтайга суур үндсэн зорилгын чин одоо яг яах гэдэг нь ойлгомжтой болчихж байгаа. Тэг үүшээ дахиад үнсэж байгаа олон доо сонирхолтой хэлэхэд нэгдүгээр нь долларыг хэвлдэг Federal Reserve буюу холбооны нөөцийн сан гэдэг хуулийн этгээдийг 1982 онд Америкч холбооны улс шүү дээ. Америкийн нэгдсэн улсын холбооны дээд шүүх. Одоо манайхаар бол Монгол улсын дээд шүүх гэсэн. Дээд шүүх энэ бол Америкийн төр засагт ямар ч хамаагүй хувийн компани гэдэг нь тогтооцоо. Тэгэхээр энэ дээр бол баярхуу худлаа ярьж байгаа юм байхгүй. Та надад ингээд сайтар оос шалгаад үзэх юм бол Federal Reserve гэдэг бол 100% хувийн компани гэдэг нь гараад ирсэн байж байгаа. Тэгэхээр энийг л үзэж байгаа олон миний сайн ойлгогч юм бол бидний энийг өчсөн олохгүй байгаад байгаа өмнөч нэг одоо суур занглаа тайлагдах байхгүй да. Тэгэхээр өргөө Монголын төлөөгээд байгаа юмний нэр нь бол ийм учиртай а яг 218-1 гэдэг мэн бол яагаад ийм тоогоор нэрлсэн гэхээр иргэний 2002 онд батлагдсан иргэний хуульд 218-ийн 1-р заалт гэж байгаа. Тэр заалт юу зохицуулдгийг гэхээр валютын зээл авсан хуулийн этгээдүүд яг зээл төлөх үед нь ханш нь өсөж буурч өөрчлөгдсөн тохиолдолд анхны зээл авчихсан үеийн ханшаар төлнө гэсэн заалт байхгүй да. Тэгэхээр яг саний миний ярьдаг Америкд байрлалтай хувийн компани доллараар зээл авсан хүн эргээд одоо шинэ долларыг 1200 хад зээл авсан хүн өнөөдөр 2500-аар нь төлөх биш 1200-аар нь төлөх тийм хөлтэй байгаа учраас яг энэ долларын эзтийн эсрэг тэмцлийг л ашгүй Монгол улсын төр 2002 онд баталсан байгаа учраас ийм сайхан боломжоор нь бид нар өнөөдөр нийт долларын зээлтэй хуулийн этгээдүүд эргэд компаниуд энэ хуулийнхаа заалтын дагуу бүх зээлээ доллараар биш төгрөглөө шилжүүлж төлхийн төлөөч шилжүүлэхийн шилжүүлээд ингэх юм бол бидэрт энэ удаа энэ доллараар дамжиж ирээд байгаа мөнгөгүй болгоод байгаа төгрөгийн ханшиг унагаад байгаа энэ гол эдийн засгийн арлаг гэж хэлж болох юм зогсох үднээс бид 218-1 гэж нэрлсэн багхгүй юу. Таны санаачласан энэ хөдөлгөөн бол нэгт одоо энэ үрийн сүлжээг бий болгож байгаа эцдийг тодорхой олгож хүмүүст ойлгуулах, хоёрдугаарт үрийн сүлжээг буулгах, гуравдугаарт хуулийг мөрдүүлэх гэж. Тийм, яг тэр том яаж болно тийм. Та их зүг байна. 1200 төгрөгийн ханштай багт гэдэг юм. За ер нь долларын ханш хэмд байхад зээл авчаад одоо өндөр үрт одоо ханшаар зээл төлж байгаа хэчнээн иргэд байна. Танай хөдөлгөөнд хандсан хүмүүс байна. Бага. Одоо хөдөлгөөнд төрөлд шин орон сууцтай холбоотой төлөх үү? 300 гаруй 300 гаруй ипотекийн зэрэг нэрлэгдээд байгаа. А ерөнхийдөө бол эн чинь бол зөвхөн манай хөдөлгөөн биш. Энэ хөдөлгөөн чинь өөрөө одоо би зүгээр санаачлаад хэдэн найз нөхдтэйгөө санаа зовж явдаг хүнээ санаачилсан болохоос биш. Хөдөлгөөн мань өөрөө их бүтцэн өргөн. Энэ хөдөлгөөнд чинь Монголын худалдаа ажилтны танхим байгаа. Үйлдвэртний эвлүүдийн нэгдсэн холбоо байгаа. Ажил олгогч эзэдтийн нэгдсэн холбоо байгаа. Монголын барилгын үндэсний ассоциац байгаа. Тэгээд одоо сүүлийн үед нэг энэ чинь сар гаранд болж штэ. Ерөнхийдөө ноос нолгын холбооч үед юм уу? Яг үнэхээр энэ төвөргийн ханшны уналтын зовлон гэдлээд хохирол амсаад байгаа, алдагдал үүрээд байгаа. А тэгэд энэ зээл мэлтэй ямар ч холбоогүй бизнес хийдгүү зүгөө тэтгэмж авдаг хүмүүс хүртэл төвөргийн ханш унахад улам ядуураад байгаа байхгүй дээ. Авдаг нөгөө грамж авдаг тос нэмэгддэг ч үед юм уу? Тийм учраас энэ бол нийтдээ нийт монголчуудын хувьд энэ хөдөлгөөн бол зүгээр санаачилж байгаа саяны хэлдэг хэдэн төрлийн болон олон нийтийн бүтцүүд бид хэд чиг бас нэг санаа зовж явдаг хүмүүсийн санаачлаг болохоос биш а нийтдээ бол энд бүгд хөндөгдөж байгаа хөв тавил нь а тэгээ энийг бас нэг талдаа бас нэг хүмүүс битээ буруу хараасаа гэж бид нар банкны эсрэг
хөдөлгөөн болоогүй дүүсгэв бол. Эсвэл энэ долларын зээлүүдийн яаралтай төгрөглөө шилжүүлэх нь банкуудын өөрийнх нь амь насыг уртсгаж өгөөд дампуурлаас нь сэргийлэх байхгүй юу? Одоо би банкны эзэн бол шууд тэгнэ. А яг энийг ойлгосон жишээ нь Голлон Томгос сүүлийн 14 15 онд 1500 700 энэ төр бүх долларын зээлүүдэд төгрөглөө шилжүүлсэн. Яг л тэр эзэн сэргэлэн байгаа байхгүй юу? Ирээдүйдийн долларын ашиг төв банкын ч юм уу барьж чадахгүй гэдгийг мэдж байгаа учраас өөрөө өөртөө хиймэл долларын авлага үүсгээд тэрийн зээлдэгчтэр нь өөрийнх нь банк дампуур аюулаас сэргийлдэг төрүүлдэг юмыг төрүүлж харж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бас нэг тал. Тэгэхээр энэ нь юу хэлээд байгаа нөхөр тэр долларын зээл их өгцөн байгаад байгаа хас хаан банкууд, худалдаа хөгжил голомт гэдэг нийт банкуу энд хэдэн банк л нэг тэрбум гарын долларын зээлтэй байгаад байгаа. Тэрбум 200 тэрбум 300 авцсан юм шиг байлээ. Нөгөө найс цаашаа төлөгдөө шинээр бичигдээлээ шүү дээ. Тэгээ зүгээр ингээд энэ тоогоор харахад 1.2 миллиард доллар гэж ботчих л доо. Тэгэхээр зөвхөн ханшийн зүгэн дээр нэг их 80-ыг зээл авсан хүмүүс аваагүй зээлийг хүүтэн төлөх болчиход байгаа байхгүй юу? Яг тэр би 1200 авах зээл аваад яг тэр 1200-аар нь барилгын компанитай төлнө үү? Ямар нэг өөр бараа бүтээгдэхүүн худалдаачдыг зарцсан шүү дээ. Үн үү? А тэгчээд би одоо төлөх болохоор 2500 олчих. Тэр зөрөө байгаад байгаа 1300 төгрөгийг чи би аваагүй байхгүй юу? Одоо өөрөө аваагүй юм эргүүлж байгаа. Аваагүй юм эргүүлж төлөх болчиход. Тэгээ эндээс юу гарч ирж байгаа нөхөр энэ долларын ханш ихсэх гэж манайхан буруу яриад байгаа. Юуreseen төгөргийн ханшны уналт маань өөрөө эргээд битрийг төгөргийн ханш хоёр дахин унтчих байгаа байхгүй яг бодит байдлаа. Тэгэхээр хоёр дахин унтсан юм чинь би 500 сая төгрөгийн цалинтай ч юм уу тэр үн төгрөгийн орлоготой компани байлаа гэж бодоход 5 жилийн өмнөх миний тэр үн төгрөг 500 сая төгрөг сая болчихно. А одоо таны 5 жилийн өмнөх 600 сая төгрөгийн цалин чинь яг өнөөдөр худалдаа авчаад 300 болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө ямар хор хохирлттой юм гэхээр юуreseen Монгол бас тэр чигээрээ бид нар төгөргөөр бүх бүртгэлээ хийдэг. Таны цалин төгрөгөөр бизнесийн орлогууд бүгд төгрөгөөр. Тэр байтугай арилжааны банкуд нь доллараар юм уу, валютаар баланс гаргадаг банк байхгүй. Бүгд төгрөгөөр гаргаж байгаа. Мөн үү? Тэгэхээр бид нар нэгэн төгрөгөөр бүх орлого, ашиг, зарлага гарч хохирол олдсон бүгд байж байгаа тохиолдолд төгрөгийн ханшны уналт маань өөрөө шинэ арилжааны банкны талын гэсэн алга болж очиж байгаа байхгүй та балансын. Тэгэхээр энэ дэр гарцсан байхгүй төгрөгийн ханшны уналтыг зогсоох нь бол нийт монголчуудын ядуу зүдүү эмзэг давхарг гинүү олигарх гинүү арилжааны банкны эзэн байна уу их оромч үнэ хамаагүй бүгдийнх нь хувь тавилан өнөөдрийг нэг л хамттай шийдэх том хүндрэл байхгүй бид нар одоо долларыг л олж харж яриад байна л да гэтэл өнгөрсөн жил 290 төгрөг байсан юан энэ жил 350-60 болчлоо шүү дээ тий ер нь бусад одоо гадаад валюттай ч гэсэн манай төгрөгийн харилцаа унаад шүү дээ Америк доллар болохоор ингээ бариад ирэхэд юм болдож авч болдог монгол төгрөг яг айлхан цаасан мөнгө гэсэн мөртлөө үн сэнийг зүгээр цаасан шүү дээ. Тэгэхээр энийг яаж өөрчлөх юм бэ? Тэгэхээр энэ дээр яг одоо саний миний хэлээд байгаа доллар гэдэг бол хувийн компани өрийн бичиг гэдэг нэг ойлголт. Тэр өрийн бичгийгээ залдиж дэлхийн худалдаанд хэрэглэгддэг валют гэдэг нэртэй мөнгө болгосон сүүлийн 60 жилийн түүхийг нэг уншаад. Тэгээ энэ дэглэм маань өөрөө өнөөдөр Америкт өртөл унаад. Америкийн 50 гаран мууч улсын холбооны улс шүү дээ. Тэрний 10 шахуу мууч улс нь өнөөдөр доллароос татгалцсан. Бид нар энэ хувийн мөнгө хүлдэг өөрчлөлттэй мөнгөийг хэрэглэхгүй мужууд өөртөө төлбөрийн хэрэгсэлтэй болцсон байхгүй юу? Тэгэхэд ч бид нар бах байдгаар нөгөө мод монголоор дуустал гэдэг шиг нөгөө валютын сан нэр зөвлгөөгөө гээд системд байд оруулна гээл. Тэр валютын сангийн охин компани болох Moody's Peach гэдэг үнэлгээний компаниуд нэрж хүү өндөртөө зээл өхөнт бол албаар манай үнэлгээг бууруулаа гэж үжгээ тавиал. Ийм эмгэнэлтийн юм байгаад байгаа учраас бид нар юусаа саний асуудаг шиг ч зөвхөн доллартай биш. Манай гадаад худалдаанд хэрэглэгддэг бүх валютуудтай төгрөгийн ханш нь унаад байгаа байхгүй да. Тэгэхээр бид нар одоо ингэ харъя. Долларын ханш ихслээ, юаны ханш ихслээ, барааны үн нэмэгдлээ. Мөн үйлчлэгээний үн нэмэгдлээ гэдээ ингээд янз янзын юмэл яриад байгаа хүмүүс буруу ойлгоод байдээ. Долларын ханш нэмэгдсэн биш, юаны ханш өссөн биш. Талхны үн нэмэгдсэн биш. Энэ бүхний чинь шалтгаан төгрөгийн ханш унаад байгаа байхгүй да. Одоо тэр манай үндэсний мөнгө нь цаас болоод байна. Цааштай монголчууд ба нэг л юм ойлгог. Бити талхны үн нэмэгдлээ энэ төр гэж яар. Төгрөгийн ханш унаад байна гэж яар сур. Тэгэхээр төгрөгийн ханш унаад байна буюу таны аваад байгаа 500 сая төгрөгийн цалин чинь үн цэнэг болсон. Үн цэнэгөө болоод идэг. Миний олоод байгаа тэрүүн төгрөгний орлогын чинь тал нь алгуулдаг гэдгийг ойлгосон цагт сая бид нар нэгтчих واخгүй да. Тэгэхээр нийтлэг энэ үндэсний яагаад би үндэсний хөдөлгөөн гэдэг юм ихэр үнэхээр энэ үндэсний их ашиг хөндөөд байгаа. Хэрвээ бид нар цааштай төгрөгийн ханшийг унагддаггүй тогтоож барьж чаддаг, тэрийг хамгаалж чаддаг. Тэгээ тэрийг хүүгүү цангүүжилтийн хэрэгтэй хүмүүст нь өгч
хамгийн гол төрийн үндсэн ажил бол ажил орлоготой байлгаж ахуй амьдралын шийдэх гэдэг байхгүй юу. Тийм төрийг бий болгоогүй цагт бид нар тусгаар тогтнол гэдэг асуудал. Энэ их орны ирээдүй хойч асуудал байхгүй. Зөв сүрэл лугаа бүхэл лугаа яваад байгаа байхгүй юу. Тэр нь бол гарцаа байхгүй бидний шийдэх хэрэгтэй асуудал. А одоо харин ашгүй цаг нь осон байдгүй. Хавтгаа бүгдээрээ гадна талтай 24 миллиард долларын өртөө дотор талтай 24 их найртын өртөө болж ашгүй нэг одоо цөмөрөө юу хийлээ гэдэг бүгд энэ тэрүүгээр нэг морь мал зал машин тэрэг унд тахиха болоод а нөгөө энд одоо юу гэдэг үүнхээр амьдралын тарчгатанд тулцсан хүмүүс нь бараг өдрийнхөө талхыг нэгнээс зээлж амьдрах хэмжээнд очиж сая бид нар юу хийлээ гэх тийм сэрэх сэхэх цаг нь ирчээд байгаа болов уу одоо нөгөө хямралыг боломж болгож бодох тийм өөр би тэгэхээр эндээс дахиад ойлгох хэрэгтэй битий тийм гутрын гоё ямар ч муу юм хэдий ч нэ доошоо муулуу орохдсон төгсгөл нь ирдэг а яг тэрнтэйгээ тэнцүү тэрийгээ сайнэр шийдэх боломж өөр агуулж явдаг байхгүй. Тэгэхээр бид нарт энэ их том гадаа дүр дотоод үргэж байгаа юм байна. Монголын ард түмний хөдөлмөрлж байгаа зүтгэж байгаас үл хамаарсан биднээс үл хамаарсан бид нар дээр бичсэн л үнийн тогтолцоо байхгүй да. Тэмс монголчуудын хөдөлмөрлөх бол буураагүй. А чадвар мэрэгшгийн хөвд бол бүр сайжирсан байхгүй юу. Одоо бүгд зам харгуугаа барьж сурчлаа машин тэргээ бараг энэ ч өксөрхн холгүй болоод эхэлчлээ. Байшин барилга бүтээн байгуулалтыг бол монголчууд одоо бүрэн хийхэр болцсон. Уулуурхайг бүрэн хийхэр болцсон. Зөвхөн гаднаас жоохон юм тоног төхөөрөмж ч юм уу технологи импортлох авчих бусд нь бол хүмүүс нь сурчлаа штэ. Тэгэхээр эн чинь өөрөө манай давуу тал. Одоо зөвхөн энэ хий бичээд хоосон албаар бид нар дээр ингэж өндөр хүүтэй тоолоор гүйлгээд өрөнд оруулаад байгаа энэ лоуэрчтэй гаднахныг хөөж аргаал болчихж байгаа байхгүй юу? Ер нь бол. Та түрүүн банкын дээр чийвж ярьсан штэ 1200 төгрөг байх зээл аваад 2500-аар төлж нэгтгэдэг айлхан бид нар гаднаас доллар авчдаг эргээд төлөх долларгүй учраас эргээд яг нэг сайн энэ өсөлттэй айлхан үрийн юм сүлжээнд ороод байгаа. Тий, тэгэхээр ингэ нэгс үг байхгүй юу? Ерөөсөө энэ долларын эзэд чи өөрөө долларыг үнэтэй байлгаад тухайн улсын үндэсний мөнгө тэмдэгтээ ханшиг унгаж мөлчхөөс биш хүүнээс нэг хашиг олдгоо штэ. Ялангуяа 1983-4 онд доллар альбисаар алтар баталгааж байгаа болсон цагаас хойш эдгээр хүүнээс ашиг олохоо болсон. А зөвхөн хүснээрээ долларыг хөвлчээд тэрүүгээрээ тухайн улс гүрнийг барьцаалчаад тэр улсын үндэсний мөнгө тэмдэгтээ ханшиг унгах замаар. Өөрөөр би 100 доллартай хэлээд энэ жил танаас одоо нэг хонь авчихсан бол жишээлбэл ирэх жил би 100 доллартай хэлээд 2 юм уу 3 хонь авахар тэгж нөгөө улсыг тэр залсуугаа хэвчээд одоо баялаг нь аваад штэ. Тэнь зөвхөн хөвлөх комбинат байхгүй доллар бол. Тэгэл харж агаад ой Монгол руу тэр оюутгын айд ретантагаар аваад ирдэ мэ 14 тэрэн гэсэн нэртэй тоо өгч байгаа цаас буюу компьютерийн тоо өгөөд байгаа байхгүй. Тэгэхээр энийг л бид нар ойлгочих юм бол аюугаа амар. Тэгэхээр энийг л цааштай хэн ойлгож чадсан хүмүүс Монголын ирээдүйн төр болно мөн үү? А энийг ард түмэн хэдий ч нэг сарын өмнө, нэг өдрийн өмнө, нэг цагийн өмнө, нэг секундын өмнө ойлгоно. Өөртөөхөө төлөө тэмцээд залдуулхаа болох байхгүй да. Тэгэхээр энийг залдуулхаа болоо ойлгоод эхэлчихэр ард түмэн нэгэнт ойлгоод эхлэх юм бол чи дороосоо түрээд би юу боллоо гэж аваагүй зээлээ төлөхээ. Би яагаад надад өгсөн тэгээ 500 сая төгрөний цалин чинь тал нь алга очиад байхад түр юу хийхгүй байгаа гэдэг ард түмэн чинь зөв өмнө төлөө тэмцээд эхлэх байхгүй да. Тэг асуутын гол нь тэрэндээ л байна тийм. За баярлалаа. Та бүхэн ярилцсаг энэ төрөөд өндөрлөгч боллоо асуумар зүйл зөндөө байна. Тэг яг дараа дахиж ярилцах боломж олдох байх. Тэг ямар ч гэсэн өргөө Монголын төлөө таны одоо санаачлал тавьж байгаа хэсэг нүхтийн санаачлал тавьж байгаа энэ хөдөлгөө илүү хүрээгэдлээд за монголчуудыг өрийн сүлжнээс салах болтог ба. За бид энэ удаагийн дугаараар эдийн засгийн ухааны доктор Баяр Хөтө ярилцлаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа.